Гоё боломжийг, ийм гоё одоо цаг хугацааг бидэнд өгч байгаа учраас бүгдээрээ би чи гу яна гэхгүйгээр тий болсон самстай. За, тэгвэл би ихэд хэлье. Манай Алина бол айгүй төлөө юм айгүй хөөрхөн сэтгэлээс хийдэг хэрэгтэй тий сэтгэлээс хийдэг. Өшөө ер нь бол ингээ хийж байгаа юм харахад айгүй хөөрхөн нямбай харагддаг, нямбай байдаг. За, гэж бодож байна. Манай Маралгоо бол хөм их марзан тий дандаа марзан байна. Юм хийхгүй шүү чи гээд уурлаад харах гэх марзаанаас харах тэгэхээр нөгөө юу ч ах нэг ингээд гоё эерэг байж ийм хөөрхөн. За, манай Марал Эрдэнэ дургүй дуу чи хөөрхөн тэгээд уг нь ингээд жоохон юм орлоход тийм аюул сайн хийчихдэг. Тийм сайн чанартай. Тэгээд манай ангийнхан бол бүгдээрээ тийм одоо эерэг, бүгдээрээ тийм хөөрхөн зөв үзэл бодолтой. Тиймэрхүү юу гэх асуудал миний бол хоол хичээгээ бол амжилтанд хүрнэ гэж миний зүгээс багшийн зүгээс хэлж байгаа. А манай хурцлог бол үгүй манай хурцлог чинь их марзан чанартай, марзан одоо хошин зантай тий. А гэхдээ бас их зөрүүд зантай. Хэрвээ хүн зөрүүд занг яг зөв зүйлд ашиглах юм бол тэр маш сайн давуу тал болж өгдөг байгаа шүү. Тийм. Тэгээ хөөрхөн ер нь анх орж ирэхэд бол ингээд өө би чадахгүй энийг гэдэг иймэрхүү одоо сүүлийн үед бол үнэхээр сайжраад байгаа шүү дээ. Гэтэл цаа нарт бол илүү сайн зүйл, илүү чаддаг. Магадгүй миний мэддэггүй, миний чаддаггүй зүйлүүдийг мэддэг зүйлүүд маш их байдаг. Тэгэхээр манай ангийнхан бол ийм л эрч хүчтэй, ийм хөөрхөн хүүхдүүдтэй ийм анги байж байгаа. За, энэ манай Мархад бол одоо тэгэл тэр нэг солонгос хэлний шалгалтыг хүн болгон өгч чаддаггүй байхад ингээл тэрийг аваад ингээл өөрийн гэсэн зорилготой одоо тэр зорилгоо ямар ч байсан биелүүлэхийн төлөө хичээгээд явж байгаа ийм хүүхэд байгаа. Ер нь бол дажгүй. Тийм. Гэхдээ бас зарим нэг юмнууд бас анхаарах юм бас байдаг манай. Гэхдээ тэрийг өөрөө мэддэг. Тийм. Тэр бол хүний тухайн хүүхдийн хувьд бол давуу тал. Өөрийнхөө тэр одоо болж бүтэхгүй байгаа, би одоо ийм шүү, тийм шүү гэдгээ өөрийгөө мэдэж байна гэдэг чинь тэр хүүхэд бас тэр хүүхдийн бас сайн чанар гэсэн үг. Тийм. Одоо тийм хүүхэд байгаа. Анх орж ирээд би энэ ерөөс юу ч хийхгүй ядаж байхад нөгөө анх дөнгөж орж ирээд байж ах байхгүйсэн. Хайцад урагшаа хэвтээд явцсан. За, одоо энэ ч нэг ёстой нэг үл бүтэх гар байна даа гэж бодож байсан чинь ямар мундаг зорилготой, ямар мундаг зорилготой хүрсэн гэж бодож байна. Тийм хамгийн хайртай шавнуудын бас нэг. За, хөөрхөн хүү байна. Аа, тэгээд манай Тэнэн манд Аймар гоё болж байна. Яагаад чи намайг гэж тэгэхээр чинь би бүр ингээд нөгөө нэг юу лээ. Манай Тэнүүкэ чинь бас хичээнгүй ер нь бол дажгүй. А тэгээ спортод бол бүр илүү. А тэгтээ хүн бол спортлог, авьяаслаг, урлаглаг байх нь бол хоошид хэрэгтэй. Дуулж чаддаггүй, хуурдаж чаддаггүй, уншиж бичиж чаддаггүй гэдэг тийм зүйлүүдийг бол ер нь одоо жоохон түрүүнд тавьчих гээд байдаг. А тэрийг бол бүрэн хангасан. А гэхдээ манай Тэнэн Мандлыг бол яг өмнөх байсныг судалж үзээд тэгээ одоо байгааг нь үзэхэд бол үнэхээр сайжирч байгаа. Үнэхээр хичээнгүй байгаа. Дахиад жоохон хичээчих юм бол бүр одоо амжилтанд хүрэх зам үүд зам нь бол нээлттэй байгаа. Ер нь бол их дажгүй, зөв, эерэг одоо юм хөөрхөн хүү байна. Захий. Манай урмаа бол дажгүй. Дажгүй ер нь их дажгүй шүү бас. Тэгээд одоо ямар ч юм бодож санасан юмгүй байж байсан мөртлөө одоо Герман явна гэж зориглоод тэр их одоо хэл сурах, тэр их одоо. Тэнд очиж одоо мэдлэг боловсролтой болоод, тэнд очиж мундаг инженер болоод эх орондоо ирж ажиллана гэдэг одоо ийм чин зорилготой, энэнийхээ төлөө бас сэтгэл ханамгүй явж байгаа. Тэгэхээр одоо хүнд нэг ийм зан чанар байх юм бол тэр хүн заавал амжилтанд хүрнэ. Тодорхой хугацааны дараа би уугнаа бол сайхан инженер болсон. Одоо гадаадын орны тэр одоо технологиг, гадаадын орны тэр сайн сайхан зүйлийг, гадаадын орны тэр одоо орчин нөхцөл байдлыг Монголдоо одоо туслах тийм сайхан инженер болно гэдэгт бол итгэлтэй байна. Манай өөд хөөрхөн царай болгоод. Манай эгч чинь бас их л нямбай. Ер нь бол манай охидууд бүгдээрээ яг өөрийнх нь байгаа өнцгийг харахад бол ер нь их нямбай, чамбай, тэгээд нээлттэй ийм хөөрхөн охидууд байдаг. Тэгчихэнгүүтээ би уйлдах яг уйлдах юм уу? Тэгээ манай эгч чинь олон дүртэй, тэгээд дүүрээ бас ээждээ тусалдаг. Ер нь бол яг эмэгтэй хүн байх ёстой тийм зан чанаруудыг бол өөртөө суулгаж байгаа одоо тийм охин байгаа. Одоо өөрийнх нь зорилго бол одоо Солонгос явж сурнаа, Солонгост очиж гадаадын оронд одоо гадаадын орчинд очиж бас өөрийгөө хөгжүүлэх ийм зорилготой ийм охин байгаа. Бас л хичээнгүй нэг юмыг хийвэл бас ер нь их дажгүй хичээнэ шүү. За, ийм охин байна. Сэтгэлдээ л хэлсэн. Би сая ярьсан шүү дээ. Би нэрээ үнэхээр явмааргүй байсан. Явахдаа аягүй хэцүү. Одоо маргааш 5 шалгалтал бас Хоёр хоёр шөнө хоёр өдөр бүр аягүй гоё байлаа. Баярлалаа. Ингээд. Баярлалаа. Ээж аавдаа баярлалаа. Ганцхан халууцсан хүн байна дээ. Морь унаад халууцсан. Ганцаархан халууцсан. Бусад нь халууцсан байх. Тэгэхээр энэ морь унасан хүн гэдэг дээлтэйгээс болж байна. Би Монгол. Энэ бас нэг морь унаа. Нэг 7 хончмоор. Дахиад 7 хономоор байна л гэж байна. Энэ хүн тэгсэн чинь ингээд дахиад унтмаар байна л гэж байгаа юм шиг. Сайхан унтчихлаа гэл. Асуусан мэт. За, бас морь унаад ёстой гоё хоббитой болчихлоо л гэж байгаа нэг. Хүүхэд энэ байна. За, гэрийнхэндээ хэлээрэй. Гэрийнхэндээ хэл. Гоё. Морь унах ямар байсан бэ? Аймар гоё. Аймар гоё байсан. Дахиад 7 хончмоор байна гэсэн да. Дахиад 7 хончмоор байна гэдэг. Саяын чинь найз зарим нэгэд байна шүү дээ. Бараг амьдарчмаар байна. Гэр л гоё шүү дээ. За, хүүхдүүд ингээ юм ярьж байна даа. За, сэтгэгдэл хэлж байгаа шүү. Энэ групп дээр тавина. 2 өдөр хоёр шөнө ямар байв? Одоо нэг шөнө өнгөрцөн. А? Нэг шөнө өнгөрцөн. За. Маргааш эхэлье. За, өнөөдрийн хүртэл ямар байв тэгвэл? Зөв өртлөө. Агаар цохиулаад нам унтлаа нэг өдөр. Өнөөдөр одоо хүртэл ингээд ухаангүй л явчихсан. Баярлалаа. За. Ээж аавдаа хэлэх үг байна. Хайртай шүү. Хайртай шүү. Тулаа. Ямар байна? Гоё. Хоёр өдөр гоё амарлаа. Ингээд хөгжилтэй байлаа. Ээжтэй хэлэх үг байна. Ээжтэй. Ээжтэй шүү, баярлалаа. За, ээж нь ирсэн. За, 2 өдөр ямар байв? Аа, дажгүй дажгүй найзуудтайгаа тусалж тусалж аягүй гоё байна. Гоё байна. За, одоо ээж нь ирээд авч явах гэж байна. Маргааш шалгалттай, тийм ээ. За, амжилт хүсье. Шалгалтанд амжилт хүсье. За, оройн хоол пицца. Пицца ла. Мм. Реклам. За, 2 өдөр ямар байв? За, гэрийнхэндээ хэлэх үг байна уу? Чи гэрийн групп дээр, юуны групп дээр тавина шүү, ангийн групп дээр. За. Гэрийнхэн санаж яах гинэ. За. Баярлалаа байна уу? Баярлалаа. За. 2 өдөр ямар байв? Гоё юм уу? За. Дандаа ширтэн үстэй. За, тэгээ очоод тэгээд баахан хов яриад гэл баахан юм ярина. За, гэрийнхэндээ хэлэх үг байна уу? Явж баярлалаа. Хайртай шүү. За. Энэ охин хэлсэн. Хэлсэн. За, бүгд хэлсэн, тийм ээ. За, оройн хоол пицца. Оо, эдний ширээ чинь бүр дор нь нөгөө ширээг нэвтрүүлэг хийж байгаа хооронд, бичлэг хийж байгаа хооронд аваа ичиж. Угаасаа манай ширэнд иддгүүд нь суугаад байна. Ялангуяа. За, Марлаа бол ээжтэйгээ явж байгаа учраас сэтгэл гайгүй. Гэхдээ сэтгэлдээ 2 өдөр Гоё. Морь өмс. Морь авнаа гэх гэдэг нэг юм. А, хэлсэн тий. Гоё. Сэтгэлдээ хэлсэн тий. За. Би бол тэгэхээр 7 хоног. За, дахиад нэрээ 7 хоног байна гэсэн шүү дээ. Чи хэллээ үү? Хэлээгүй байгаа. За, сэтгэлдээ хэлье. 2 өдөр ямар байв? Гоё дугуйтай байлаа. Дараа тэгээ гоё. Гэрийнхэндээ хэлж хандаж хэлэх үг байна уу? Баяртай. Баярлалаа гэх тий. Баярлалаа. За. Өнөр шөнө битгий дуусаасай. За, ингэж ярилцгааж байна даа хүүхдүүд. За, бид бүхний зугаалгыг баярыг маань хамгийн сайхан тэмдэглэж өгч байгаа Маалт маань энэ байна. Тий. За, ингээд энэ нөгөө мэдээж хэрэг групп дээр тавих учраас ар гэрийнхэн нь үзэн тэгээд баярлалаа, ямар ч байсан ингээд хүүхдүүдийг 2 өдөр сайхан байлгаж их дураар нь байлгаж байгаад маш их баярлалаа. Энэ одоо нөгөө Март гэдэг хүн чинь шүү дээ. <laughs> Маш их тусалж байгаа, маш их гоё дураар нь байлгасан, хий эдий ууя гэсэн болгоныг бэлдэж өгч байгаа. Маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Аа, маш их баярлалаа. Аа, ийм хоол. Энэ хоолны захиалга юм шиг. Манайхан ийм хоол идсэн идсэн. Өчигдөр идсэн тий. За, ийм байна. За, нэрээ бас ингээд 2 өдөр хамт хүүхдүүдтэй харгалзаж байгаа манай ээж. Маралгоогийн ээж. За, сэтгэл гоё байлаа. Ёстой дараахан хөөрхөн хүүхдүүд байна. Хараад хийж юм байна. Аа. Хайр хүргэсэн хүүхдүүд байна. За, би бас өөрөө идэхгүй. За. Өө тий. За, бас 2 өдөр За, манай одоо бас хүүхдүүдтэй харгалзъя гээд уул нь эхний өдрөө явъя гэж хэлсэн боловч тэгээд хүүхдүүдээ харахлаар бас эднэрийг нөгөө бусдаас хамгаалах хэрэгтэй байсан нэг талаасаа эрэгтэй хүн байхгүй байсан. Тэгээд хоёр эмэгтэй байгаа учраас бас энэ хоёртой бас тань болъё нэгдүгээр, хоёрдугаар тэднэртэй хорогдсон юм байна. Өнөөдөр бас ингээд явчихъя гэсэн чинь дахиад энэ хэдтэйгээ энэ хэдийнхээ гоё гоё байлгах, хөгжилтэй байлгах юмсан гэж бодоод өшөө юм хиймээр санагдаад ингээд явж чадсан. Дахиад улирчлаа. Дахиад бас хонохоор болчлоо. Тэгээд маргааш ингээд хүүхдүүдтэйгээ хамт болсон. Тэгээд энэ хүүхдүүдийн нөгөө догдолж байгаа тэр догдол нь нөгөө яалт ч аргагүй хүнийг татаад байна. Яг л миний хүүхдүүд, миний охинтой адилхан миний хүүхдүүд учраас яалт ч аргагүй хайр татсан хүүхдүүд байна. Одоо ингээд санаа зовоох хүүхдүүд алга юм тийм ээ. Маш гоё зөв хүмүүжилтэй, зөв одоо хүүхдүүд байгаа учраас мунтай байх, яаж хүүхдүүдэд баярлуулах вэ гэж маш их зүйл бодоод ингээд юм жоохон жоохон юм хийлээ. Тэгээд таалагдсан байх гэж бодож бид нар хоорондоо ярьж байгаа. Хэрэгтэй юм авчирч өгөөд ингээд гэх мэтээр байлаа гэд бүх ээж аавуудаа баярлалаа, багшдаа баярлалаа. Бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлье дээ. Ингээд 2 өдрийн хонхны баяр маань гоё боллоо. Баярлалаа. Ёстой гоё ялаа тий. Манайхаан дахиад хонох уу? Нэг хонох уу? Дахиад нэг хонох уу? Бүгдээрээ л хоно гэдэг байгаа шүү дээ. Одоо гадаа гарч бэлболт юм. За, ингээд бид нар хоолндоо орж байна. Өнөөдөр нэг амралтын өдөр учраас маш их ачаалалтай. Хоолн дээр захиалга гэхдээ манай хоол жоох ороотлоо. Гэхдээ гайгүй. Бид нар хүлээхээс арга байхгүй. Бид нар эхний өдрөө бол Аймар юутай байсан. А өөрсдөө бол одоо нөгөө энэ хоолуудыг авч идсэн учраас одоо нөгөө нэг дав хэрэгтэй байсан. Өнөөдрийн хувьд л ингээд бусад амрагчид маань олон байсан учраас цаг маань жоохон оройтсон. Гэхдээ гоё хоол идлээ. Гоё байлаа. Баяр хөөртэй, дурсамжтай гоё байлаа. Ерөөсөө ийм ундагаар л дөрөв амьдрал шүү дээ. Орохгүй л идчихлээ. Аймар хийдэг. Би танаас яг ус ундаагаа аваад ороод ирээрэй гэсэн. Ус ундаагаа аваад ороод ирээрэй гэсэн шүү дээ. Танаар аав ээж чи юу гэж бодох вэ? Нэг эдний хүүхдүүд маань ундаа өгөөгөө ганцхан ундаа өгсөн юм гэж бодох. Өрөөнд нь байгаа шүү. Өрөөнд нь байгаа шүү. Овоолттой байгаа шүү. Өнөөдөр авч өгсөн шүү. Овоолттой. Тий, овоолттой байгаа.